Өдрийн мэндийг үзэгчдээ SBN News мэдээллийн хөтөлбөр мэргэжлийн тэнцвэрт мэдээллийг хүргэх гэж байна. Тэгэхээр мэдээллийн хөтөлбөрийн эхэндээ зочноо студид урьж авчирсан байна. Өнөөдрийн зочноор хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл мэндийн төвийн урьдчилан сэргийлэх хэлтсийн дарга П.Энхтайван өргөдөн орж ирсэн байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Танд ч гэсэн өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр хөдөлмөрийн аюулгүй байдлын 1 сарын аян хэрэгжиж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь хөдөлмөрийн аюулгүй байдал гэж чухам юу байдаг? Энэ хүү аяныхаа зорилгын талаар үзэгчдээ мэдээлэл өгөөч. За дэлхийн нийтээр 94 сарын хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл мэндийн сар болгон зарладаг байгаа. За Монгол улс ч гэсэн энэ ер нь хишүүнд болсон зүйлийн нэг нь л дээ. Тэгэхээр хөдөлмөрчин хүн эрүүл аюулгүй орчинд ажиллана гэдэг энэ бол хуулиар заасан эрх нь байдаг. Тэгэхээр энэ эрхийг эдлэхэд ерөөсөө дөрвөн ажил олгогч, аж ахуйн нэгж байгууллагуудын удирдлагууд болон төр хувьчлал хамаарахгүйгээр энэ сарын аянд юу хийдгийг ингээд энэ чиглэлүүдийг хуулийг хэрэгжүүлэх дөрвөн журмыг мөрдөж ажиллах энэ чиглэлүүд явагддаг байгаа. Тэгэхээр хөдөлмөрчин хүний эрүүл аюулгүй орчинд ажиллах энэ нөхцөл болцыг хангаж өгөх үндсэн зорилго нь оршдог байна. Тэгэхээр үүссэн нөхцөл одоо Монгол улсад шинэ төрлийн коронавирус илэрсэн шүү дээ тий. Тэгэхээр үүссэн нөхцөл байдалтай холбоотойгоор ер нь аяны зохион байгуулалтанд ямар өөрчлөлт орж байна вэ? За жишээлбэл бид нар 3 сараас эхлээд ер нь энэ хөдөлмөрийн аюулгүй эрүүлэхийн зохион байгуулах үйл ажиллагаа бол өдөр болгон цаг минут болгон тасралтгүй явагдах ёстой зүйлийн нэг л дээ. Тэгэхээр бид нар энэ жилийн байдлаар бол арай онцлог шинжтэй байна. Бид нар 3 сараас эрүүл аюулгүй ажлын байрыг шалгаруулах жилийн боловсруулалтаа ингээд сайдын А64 дугаар тушаалаар явагддаг. За энийг бол бид бүхэн бас энэ үйл ажиллагаатай болж хойшлсон. Гэхдээ бид нар сорчлоор энэ одоо үйл ажиллагааг явж байгаа учраас энэ чиглэлийн бол явагдаад 4 сарын 1-ээс бол хууч уламжлалт болсон арга барилаараа одоо эрүүл аюулгүй ажлын байрыг зохион байгуулсан дараа улсын хэмжээндээ хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн сарын аяныг зохион байгуулалт амжилттай явуулж байна. Тэгэхээр энэ жилийн үйл ажиллагааг бол хөдөлмөрийн Монголын яамны дэд сайд мөнгөн жимэг сайдын хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн чиглэлийн үндсний хорооноос гаргасан тогтоол шийдвэр тушаалын дагуу бүх аймаг орон нутагт сошиалар явуулах чиглэлүүдийг өгөгдсөн байна. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд бол 4 сарын хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн ямар үйл ажиллагаа чиглэлээр зохион байгуулахлаа гэхээр бид бүхэн одоо зөвхөн нийслэлтэй энэ аюулгүй байдлыг зохион байгуулж байгаа биш. 21 аймаг 9 дүүргийн хэмжээнд аймгийн засаг дарга иргэдийн хурлын төлөөлөгчд болон хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн салбар зөвлөлүүдээр энэ үйл ажиллагааг зохион байгуулж эхэлж байна. За энэ бол бас хуучин бид бүхэнд одоо явуулдаг байсан зүйл л дээ. Аймагуд руугаа бол одоо сорчлоор одоо янз бүрийн тестүүдээр үйл ажиллагаагаа явуулаад тэрнийхээ үр дүнг тооцоод ямар зохион байгуулалтаа явуудаг эргэл тайлан мэдээлэл аваа тэг хөрсөн үр дүнг нь бид нар тоосдог юм чиглэлүүд байдаг. Тэр хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яам бол бусад салбар яамдуудынхаа бүх үйл ажиллагааг энэ ажилчин хүний эрүүл аюулгүй байдлын төлөө ямар ажил хийдгийг хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн салбар зөвлөл хороод яаж ажилладгийг энэ чиглэлүүдээр л байнгын мэдээлэлтэй, байнгын тайлагналтай болж байгаа зүйл нь юу вэ, болохгүй байгаа зүйл нь юу вэ, ямар арга хэмжээ авах вэ, энэ жил ямар үйл ажиллагаа явуулж байгаа энэ үйл ажиллагаанд дараалан явагдчихэд. Өнгөрсөн 2019 онд бид бүхэн энэ 4 сарын аяныг бол Улаанбаатар хотын хэмжээнд аймаг дүүргүүдийн хэмжээнд нэгдэжсэн энэ жил энэ үйл ажиллагаатай нэгдээд хийж чадахгүйсэн. Гэвч бид бүхэн аймгийн засаг дарга тамгын газар хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн салбар зөвлөлтөд үйл ажиллагааг өдөр болгон за энэ чиглэлүүдээр одоо урьдчилан сэргийлэх үйл ажиллагааг бол маш сайн зохион байгуулж явж байгаа. За энэхээрээс бас нэг онцлог талтай байгаа. Энэ бол нийтэд хүрэхгүй байгаа юм шиг маш сайн хүрж байгаа түгээмэл хүрч байна. Бид бүхэн хуучин ч юм бол одоо араада телевиз сонингээр мэдээлэлүүд дамжуулаад тэрийг 50% үздэг гэсэн бол энэ жил 100% боллоо шүү дээ. Энэ бас их онцлог байсан. Тэгэхээр одоо аймагудаас ирж байгаа мэдээлэлүүд нь юу байна вэ гэхээр одоо эрчим хүчний яам л гэхэд одоо бүх эрчим хүчний системдээ байгаа Монгол улсаар одоо бүх системүүд байгаа ажиллагааг сорчлоор одоо ингээд бүх мэдээллүүдийг аваад цацаад зааварчилгаагаа хүргээд зөвлөмжүүд гаргаад энэ нь одоо урьдчилан сэргийлүүлж авч байгаа маш их үр дүнтэй болж ирсэн баг жишээтэй. За эрүүл мэндийн яамнаас гарч байгаа бас энэ урьдчилан сэргийлэх эрүүл ахуйн чиглэлээр урьдчилан сэргийлэх үйл ажиллагаанд маш үр дүнтэй явагдаж байна. За энэ дээрээ нийлүүлээд бид бүхэн энэ сарын аяны хүрээнд бол үндсэндээ энэ хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн үндэсний орооны өгсөн зөвлөгөөний дагуу бүх аймагуудад зөвлөмжүүдийг хүргүүлж байгаа. За жишээлбэл одоо ариун цэврээ яаж зохих юм, аюулгүй байдлаа яаж зохих юм, ажилтаа ямар чиглэлүүдээр өгөх нь, за өр хүүхдээ яаж асрах юм, яаж урьдчилан сэргийлэх юм, яаж халдваргүйтэл ариутгахын бодисыг хэрэглэх юм, эргүүлээд ажилчин ажлын байран дээр ямар байх ёстой энэ гэдэг бүх зүйлүүд маш их сайн сургамжтай, маш сайн зүйл болж байгаа. Шинэ зүйлийг харахад бид бүхэн бас агаас эхэлж байгаа юм биш. Хуучин бид нар явуулжсэн зүйлийг буцаагаас сэргээ явуулах жишээ нь. Одоо бидний урд нь өгсөн заавар зөвлөмжүүдийг цаасан дээр өгөөд бид бүхэн тэр цаасаар дамжуулж өгдөөс юм энэ маань цаашлаар болчихж байгаа байхгүй юу. Тэгээ харин үр дүнтэй байх жишээтэй. Энэ чиглэлүүд аймаг орон нутгуудаа бүх орон нутгийн энэ телевизүүд бүх сурталчилгааг энэ чиглэлүүдээр хийгдэж байна. Бүх аж ахуйн нэгжүүдээр яваад хийгдэж байна. Тэгэхээр бол харин бүр үр дүнтэй болж байна гэж үзэж байгаа.
Тэгэхээр хөдөлмөрийн аюулгүй байдлын аянаас ямар үр дүн хүлээж байгаа? За өмнөх аяны хүрээнд яг бүр та тодорхой жишээ хэлээч. За бид нар 2019 онд нээлтийг 4 сард одоо Сүхбаатарын талбай дээр нээлтээ хийжсэн. За 4 сар аяны хэмжээнийг. Энэ жил энэ нээлтийн үйл ажиллагаа ер нь хийв. Адилхан жилийн 2019 оны 20 оны үйл ажиллагааны эдийн 4 сартай харьцуулахад ажил олгогч энэ сарын аян зарласнаар аймаг орон нутагт хүрч чадахгүй байсан мэдээлэлд бүрэн төвч хүргэсэн. За энэ нэгдүгээр хамгийн их чухал. За яагаад ийм сайн үр дүн гаргасан бэ гэхээр бид нар 2019 онд эрүүл аюулгүй ажлын байрыг шалгаруулсан, боловсрол дуралдаан зарласан энэ 64 дугаар тушаалын даваа. Энээс гарч ирсэн шалгарсан аж ахуйн нэгж байгууллагуудыг бүх орон нутагт түүний сайн туршлагыг түгээн дэлгэрүүлэх үйл ажиллагааг бичлэн явж хүргэсэн. Энэ маш сайн үр дүн төрсөн гэж үзэж байна. Энэ жилийн эрүүл аюулгүй ажлын байраар орж байгаа 70 гаруй байгууллагын 20 дугаар шатны шалгаруулалт ирсэн. Хуучин бид нар 2019 онд нэг 40 гаруй аж ахуйн нэгж байгууллага 1-р шатанд ирдэг байсан бол 1-р шатанд 200 гарч ирээд 2-р шатанд 70 гаруй байгууллага байж байгаа жишээт. Энэ бас нэг талын үр дүн харагдаж байгаа. Сарын аяны үр дүн. Тэгээ нодлонгийн олон улсын хөдөлмөрийн байгууллагаас гаргасан ураа байсан. Бид нар ирээдүйн хөдөлмөрт ажилтан хүний эрүүл аюулгүй ажилуулахад бэлэн байна уу гэсэн. Тэгээ одоо жишээлбэл бид нар ч одоо тоосгоор барилга барихаа болоод шилэн байшин барьдаг болсон юм шүү дээ. Тэгээ шилэн байшны гадна талын цэвэрлэгээ хийхэд ирээдүйн хөдөлмөр мөн үү? Тэгэхээр тэрэнд яаж аюулгүй ажиллах вэ? Жишээлбэл гэрээр үйлчлдэг одоо үйлчлэгийн ажилтан, эрүүл мэндийн ажилтан байна тийм. Одоо асрамжийн газрын хүмүүс гэдэг ч юм уу, сувилахын ухааны хүмүүс гэдэг юм уу тийм. Тэр хүмүүстэй яаж харьцах вэ? За гэрээр хөдөлтөө хийж чинь тэр хүмүүстэй яаж харьцах вэ гэдэг. Ингээд хамгийн наацхан шинэ гэхэд бид нар шинэ хөдөлмөрчин улсууд бид нар бэлэн байгаа юу гэдэг ийм чиглэл өрөө нэдлэн жил гаргаад одоо үр дүнгийн суухад бид нар чинь аль үжээ сошиалор одоо зөвлөгөөг аваа сурцсан байна. Сошиалор 8G-ээс сурцсан байна. Сошиалор хүнд үйлчлээс сурцсан байна. Одоо бүр худалдаа маань хүртэл сошиалуулсан байна шүү дээ. Тэгэхээр хүмүүсийн харилцаа, хандлага, ёс зүй бүх зүйлүүд арай өөр шугамар байдаг ч. Тэгэхээр одоо цагтаа бол хүмүүс маш үр дүнтэй болж байна. Тэгээ ер нь хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуй гэхлээр хүмүүс нэлээ хол юм шиг юм боддог сандаг. Тэгэхээр үгүй. Энэ бол хөдөлмөрчин хүн эрүүл аюулгүй орчинд ажиллахад л тэр хүнийг ажилуулж байгаа аж ахуй нэгж бай, хов хүнч бай тэр хүнийг хүн талаас нь харилцаа ёстой хандлагатай зөөл байж тэр хүн сэтгэл хангалуун ажлыг явуучих юм аа гэдэг энэс л эхэлж байгаа. Тийм учраас бид бүхэн энэ жилийн сарын аяны үйл ажиллагааг бол сургуулийн насны хүүхдүүдээс гэр орноос нь өсвөлээд юмд зөв харьцах, зөв хандах энэ харилцаа ёс зүйрөө бас олж эхэлж байгаа нь бас ирээдүйд. Одоо яалтчгүй бид бүхэн энэ дэлхийн нийтийн гаргаж байгаа уриан дээр дэлхийн нийтийн хөр нийлүүлж алахын тулд бид бүхний байдал өөрчлөгдөж штэ. Төссөн үсээ. Энд рүү бид нар хүмүүсийг бэлтгэхгүй болж эхэлж байгаа. Хамгийн түрүүлээд энэ бол хүн хүний хайр, хүн өөрөө үн цэнтэй байхаас л эхэлж байгаа. Хүн өөрөө өнөөдөр хүн хүндээ итгэх итгэл ингэж хүн өөрөө үн цэнтэй болно. Итгүүл итгэсэн шиг итгээд итгэсэн хүн тэр хөдөлмөрийг үнэхээр үнэн сэтгэлээсээ үр дүнтэй байх энэ чиглэл рүү л орж байгаа. Тэгэхээр энэ үйл ажиллагаа бол аяанда ингэ цагийн хугацаар ирж штэ. Бид нар 19 онд бас одоо сарын аяны хэмжээнд ямар байсан энэ одоо сургуулийн насны хүүхдүүдийг ингээ энэ мэргэжлийн сургууль төлөвлөлийн хүүхдүүдийг ингэж ажиллуулж ийн гэж ярьдаг байсан бол одоо бид бүхэн нийтийн харилцаа хандлага улсын хэмжээнд хүн ямар байх ёстой юм бэ гэдэг чинь нэлээд олон зүйлүүдийг бид нар хар таниулж ин дэлхийн нийтийн хэмжээч гэсэн тийм. Одоо бид бүхэн энэ сошиалын сая энэ гарсан энэ үйл ажиллагааны сошиалоос энэ телевиз бүх зүйлүүдээс ингээд харж байхад хүмүүс арай өөр чиглэл болсон ба шүү дээ. Хүн хүнээс юм хараад байхгүйгээр өөрөө уртхаа хийждэг харахгүйгээр гэдэг чиглэл рүү орсон байна. Үнэхээр бас олон талын юмнуудыг бас авч хэрэгжүүлж хэрэгчээр ийм талын юмуд болж байгаа. Тэгэхээр бид нар ер нь дэлхийн нийтийн 20 дугаар зууны ураа энэ 20 дугаар зууны чиг хандлага бол аливаа нэгэн зүйлийг болохоос нь өмнө урьдчилан сэргийлэх үйл ажиллагааг л нэг чиглэлээ болгоё л гэсэн ураа дэлхийн нийтээс гарч байгаа. Тэгэхээр бид бүхэн энд рүү л бас хандж байгаа. Бидний гаргаж байгаа санхүү хөрөг мөнгө ажил төрөл үйл ажиллагаа маань бол болцсон хойно хашгираад нэмэргүй болчиход байгаа. Өчигдөр бид бүхэн тэгдэг байсан. 19 онд бол тийм байсан. 20 оны үйл ажиллагаагаас авснаас хойш одоо 3-4 жилийн хугацаанд бол ерөнхийдөө аж ахуйн нэгж байгууллагууд айл гэрийн өрхүүд аав ээжүүд өрөвдөлтөд юу зэгдэг болсон бол альва гараад ороод ирэхэд гараа угаадаг байх жишээтэй ажилдаа яваад хата цагтаа очдог байх хэрэгтэй болж хин энийг хүлээлгэхгүй байна гэнтэргээд энэ үйл ажиллагаанууд ч аяандаг сайхан болж эхэлж шээ. Маскын цуцгийн хүмүүсээгээд ураа гаргаж байгаа хүн бол бас ариу нэг зөв сэтгэлгүйтэй болцсон байгаа даа гэсэн үг тийм. Тэгэхээр 19 оны 20 оны энэ хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйтай харьцуулаад харахад бол арай өөрчлөлтсөн чиг хандлагууд харагдаж байгаа. Энэ бол маш сайн талтай. Тэгэхээр аж ахуйн нэгжүүдэд ямар анхааруулга хүргэх вэ? За аж ахуйн нэгж байгууллагуудад аймаг орон нутгийн үйл ажиллагаа тухайн аймгийн засаг дарга хамгаалалтын газар хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн салбар зөвлөлөө тухайн орон нутгийнхаа хөдөлмөрчдийн аюулгүй байдал эрүүл ахуй бүр хангаж ажиллах үндсэн үүрэгтэй.
Тэр энэ үндсэн үүргийн биелүүлэхэд нь бид нар яах ёстой вэ гэдгийг явуулж байгаа. Аж ахуйн нэгж гэдэг бол нэгч бай, хоёрч бай, хувинч бай, олон ч хүн бай, нэг хүнийг аваад ажилуулаад тэр хүнийг залхимжуулж байгаа бол аж ахуйн нэгж тооцогдож явж байгаа тийм. Энэ өөрөө тэр хүний төлөө төрийн хуулийн өмнө хариуцлага хүлээнэ гэдгийг л их ойлгох хэрэгтэй юм байна. Тэгэхээр ажилтан хүн тэр ажил олгогч тэр ажилтан хүнийг аваад эрүүл, аюулгүй, зөв орчинд, зөв хандлагатай болгоод зөв ажилуулад хөдөлмөрснөө хэрэг хөлсөний олгоход л тэр хүн сэтгэл ханамжтай ажиллах боломжтой юм аа гэдэг. Одоо бол тийм цаг ирсэн байна гэдгийг л аж ахуйн нэгжүүдэд дуулгамаар байна. Тэгээд энэ аймаг орон нутгийн хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн салбар зөвлөд маш сайн ажиллаж байгаа. Асах шаардлагатай. Тэгээд бид бүхэн энийг судлаад үзсэн маш их сайн ажиллаж байсан. Адилхан жилийн 19 оны байдлаар 18 аймгийн хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн салбар зөвлөлийн ер нь нэг 11-2 нь үйл ажиллагаа явуулаад бусд нь жоохон сар мөнгөтэй байсан бол энэ жил 19 нь тэр чигээрээ гаргасан ба жишээтэй. Жишээлбэл аймаг орон нутгийн одоо жишээд урьдчилан Сэлэнгийн аймгийн, Баян онгор аймгийн хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн салбар зөвлөлүүд бол 45-аас 60 сая төгрөгийн хөрөнгийг жилд гаргаад тэр төсвөө аюулгүй байдлаар зарцуулдаг байх жишээтэй ийм сайн туршлагууд бас байгаа. Энэ туршлагыг бидний Сарын аяны хүрээнд аймаг орон нутг руу ажиллаа хийх аргачлал олохгүй юм зөвлөнд маягаар бүр хөргүүлээд энэ одоо сорчлуудаар тавигдаад бас сайн төлөвлөд явж байгаа. Тэгэхээр хувь хүнээс хэцүүлээд аж ахуйн нэгж байгууллага, албан байгууллага, хувийн хвшил, төрийн хвшил хамаарахгүйгээр аймаг орон нутгууд сум дүүргүүд ер нь аюулгүй ажиллагааны чиглэлээр ажилтан хүн болгонтой яаж харьцах вэ гэдэг мэдлэг шаардлагыг бол заашгүй авах шаардлага нь болж эхэлж байгаа. Тэгэхээр энэ хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн тухай хуулийн 9/37 зүйлийн мэд асуу хуулийн дээр тухайн аймаг орон нутгийн засаг дарга, ирээдүйн төлөөлөгчдийн хурлын дарга нь тухайн орон нутгийнхаа хөдөлмөрчдийн аюулгүй байдал, эрүүл ахуйг бүрэн хангаж ажиллах үүрэгтэй гэж заагаад өгсөн ба. Тэгэхээр өөрөө ажиллаад байх биш тэр мэргэжлийн хүмүүсэд яаж ажиллах вэ? Аргачлалын авахт л зөв болж байгаа зүйл байхгүй юу? Тэгээ энэ сарын аяны хэмжээнд бол бид нэлээд тодорхой зүйлүүдийг үр дүнгийн тооцоод түүний гаргаж байгаа алдаа буюу түүнээс гарч ирж байгаа зүйлэмжүүдийг дахиад 4 сараас хойш гаргах хэмжээнд төлөвлөлтөд оруулж байгаа юм чиглэлийн юмнууд байна. За баярлалаа танд бидний ярилцлага өгсөн. Таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажил амжилт хүсье. За баярлалаа. За тэгэхээр өнөөдрийн зочноор хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хөдөлмөр аюулгүй байдлын эрүүл мэндийн төвийн урьдчилан сэргийлэх хэлтсийн дарга Энхтайван орж ирлээ.